Улаанбаатарт түрээслээд өмчлөх хэлбэрээр орон сууц олгохоор болсон. За тэгвэл энэ 7 өнөختө Улсын онцгой комисс шатар сайдын ажлын хэсэг хуралдаж шийдвэрүүдээ гаргасан. За эхний ээлжинд коронавирусын эсрэг хүчтэй ажиллаж байгаа эмч эмнэлгийн ажилтнуудыг орон сууцаар хангахаар шийдвэрлсэн. Монгол Улсын Засгийн газар Улсын онцгой комиссоос COVID-19 халдварын цар тахлын үед өндөр эрсдэлтэй нөхцөлд ажиллаж байгаа албан хаагчдаа дэмжих зорилгоор 5-р сарын 20-ны өдөр төрийн үйлчилгээний болон төрийн тусгай албан хаагчдыг түрээслээд өмчлөх хэлбрээр орон сууцаар хангах тухай тогтоол гаргаж, хөтөлбөр боловсруулж, хэрэгжүүлж ажиллахыг холбогдох байгууллагуудад үүрэг болгосон. Энэ дагуу Монгол Улсын шадар сайд энх төвчнөр ахлуулсан ажлын хэсэг байгуулагдаж, тус хөтөлбөрийг богино хугацаанд хэрэгжүүлэхээр ажиллаж байгаа. Хөтөлбөрийг хэрэгжүүлэхэд шаарддагдах 100 тэрбум гаруй төгрөгийн санхүүжилтийн их үүсвэрээр 1500 өрхийг орон сууцчлах юм. Тэгвэл өнөөдөр ажлын хэсгийн 3-р удаагийн хамтарсан хурал боллоо. Шадар сайдын их төвшин богино хугацаанд төрийн тусгай болон төрийн үйлчилгээний алба хаагчдыг түрээслээд өмчлөх, орлогод нийцсэн байртай болгох ажил үр дүнтэй хурдацтай явж байгаад ажлын хэсгийнхэнд талархал илэрхийлжээ. Тэрээр үе шаттайгаар зохион байгуулна. Эхний ээлжинд яг одоо өндөр эрсдэлтэй нөхцөлд ажиллаж байгаа эмч эмнэлгийн ажилчдаа хамруулъя. Иргэдийг хүлээж аваад тусгаарлаа дэмжлээд хяналт тавиад ажиллаж байгаа тэр алба хаагч эдгээр хүмүүст урам хэрэгтэй. Ингэхдээ тухайн төрийн алба хаагчийн орлогод тулгуурлан иргэд өөртөө байраа сонгох боломжоор хангах нь чухал. Харин чанарсайтай ашиглалтанд 100% бүрэн орсон барилгын чагсаалт ил тод нээлттэй байх ёстой гэдгийг онцлог хэлжээ. Харин нийслэлийн орон сууцны корпорац хувьцаат компани захирал Сүхбаатар одоо бидэнд үндсэн 2 ажил байна. Ашиглалтанд орсон байраа бүртгэлжүүлэх, иргэдэд нээлттэй онлайн үзэсгэлэн зохион байгуулах, мөн COVID-19 халдварын өндөр эрсдэлд ажиллаж байгаа байранд орох алба хаагчдаа бүртгэж тодорхой болгох хэрэгтэй гэдгийг онцлсан байна. Албан хаагчид ашиглалтанд орсон байрнаас сонголтоо хийх, материалаа бүрдүүлэх зэрэг ажил их хугацаа бага байгаа учраас шадар сайд ажлын хэсэгт ажиллаа түргэвчлэхийг үүрэг болгожээ. Манай улсад коронавирус халдвар тархахгүй гэсэн баталгаа байхгүй учраас иргэд дор бүрнээ хариуцлагатай байх шаардлагатай. За гэтэл тусгаарлалтаас гарч эртээ 14 хоног хянулах ёстой 11 хүн гадуур гарчээ. За тэднийг цагдаагийн байгууллага яаралтай 90 сурулжилж олж тогтоосон байна. За хөл хорионы дүрм зурцсан эдгээр иргэдэд хуулийн хүрээнд хариуцлага тооцно гэдэг.